та бүхнийхээ энэ өдрийг амлан айлтгая. За шүүх байгуулах тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг юуны өмнө дэмжиж байгаагаа илэрхийлхийлье. За бас сая ерөнхий сайд мань хэлсэн үгэндээ бид нар ирээдүйн хойч үеэ авилгын асуудлаас ангид байлгах бид хойч үедээ нүүр бардам алхах тэр ирээдүг нь бий болгохын төлөө энэ авилгатай холбоотой асуудлыг шийдвэрлэдэг ба авилгаас ангид байх тэр бүхий л алхмуудыг хийх ёстой гэдэг үгийг бас онцлон хэлсэнийг би бас дахиж дурдмаар байна. Бас энэ хуулийг өргөн барьсан хууль зүйн болон засгийн газрын гишүүдтэй бас талархлаа илэрхийлье. За улсын хурлын энэ танхимд шүү одоо авилгалын асуудлыг бид нар эрчтэйгээр шийдвэрлэх тэр хүсэл сонирхлоор бас сууж байгаа гэдгийг бас гишүүд маань удаа дараа хэлнэ. Түүний нэгэн адилаар энэ шүүх байгуулах асуудлыг бас дэмжиж байна. За ер нь яг өнөөдөр шүүхийн шинжлэх ухааны хүрээнд хийгдсэн ажлуудыг үгүйсгэх аргагүй шүүх нээлттэй байх, ил тод байх, иргэдийн төлөөллийг оролцуулах, шүүхийн одоо мэдээлэл хурлын мэдээллийг хэрэгт холбогдсон болон бусад бүхэл өмгөөлөгч одоо хамаатай бүхэл иргэдэд нээлттэй байлгах тэр боломжийг бол шүүх бас хангаж өгч байгаа гэж ойлгож байгаа. Гэхдээ яг өнөөдөр шүүхийн үйл ажиллагаанд бас асуудлууд байгаа гэвэл байгаа. Бид нар сая 2024 оны хэлцэх явцдаа ч гэсэн ер нь шүүхийг илүүдээ цахимжуулах орон байртай болгох шүүх бүрэлдэхүүний ажиллах тэр боломжийг нь бий болгох ер нь яаж анхаарах вэ гэдэг дээр бас төсвийн асуудлыг хилцэж байсан. Яг өнөөдрийн байдлаар орж ирж байгаа энэ хуулийн дээр шүүхийн бүтцийг тодорхой хэмжээний өөрчлөлт орж ирж бодож байна. Өөрөөр хэлэх юм бол тойргийн бүсэлтэд байсан одоо шүүхийн асуудлыг аймаг орон нутгад бүхэлдээ бие даан шийдвэрлэх тэр боломжийг нь нээж өгч байгаа юм байна. Шүүхчдийн одоо хүний нөөцийн асуудал ер нь ямар хэмжээнд байгаа юм болоо? Альва асуудлыг тойргийн журмаар шийдвэрлэх тэр цаг мөчид нэг хэрэгээс нөгөө хэрэг рүү одоо очих шүүх дааныхаа явцад унаа машины зардлаас ахуулалаа цүнхээ барьчаал хэргийн материалаа бараг замдаа уншдаг хэмжээний шүүгч нарын маань одоо нөөц боломж хомос байдаг гэдэг ийм мэдээллийг сонсч ирсэн. Шүүгчийн салин ихэл өндөр юм шиг ярддаг боловч яг өнөөдөр шүүгчдийн гар дээр авч байгаа цалин бас тийм өндөр биш ээ гэдэг мэдээллийг бас шүүгчд өгдөгөө. Хүний нөөцийн асуудал болон цалин мөнгөтэй асуудал юу нь яаж шийдвэрлэгдэж байгаа юм бэ гэдэг зүйлийг асуух гэсэн юм. Нөгөө талаар альва шүүх маргаан нэг эцлэн шийдвэрлэх энэ явцад хэрэгт холбогдогч болон ялагдагч сэжигтэн саатуулгадж байгаа иргэдийг шууд хорих байрнаас гэх юм уу саатуулах байрнаас шүүх хурлаанд оролцуулах тэр цахим технологи өнөөдөр хөгжсөн үгүй юу? Эндээ юу нь ямар боломж байна вэ гэдэг дээр бас нэг зүйлийг асууя. Хоёрдугаар шүүхийн байрны асуудал хүндрэлтэй байдаг аа. Коридортол бараг шүүх хурлаа явуулах нь холгүй. Хэрэгт хамаатай сэжигтэн итгээдэ дэрэгдээ сулгаж агаал алах цохих хэмжээний ийм байртны асуудал ер нь альва шүүхийн асуудал дээр яригдж байдаг. Энэ асуудлыг бид шийдвэрлэж чадхгүй төсөв мөнгөний асуудал юм ямар хэмжээнд орж ирж байгаа юм болоо олон нийтэд бас мэдээл өгөөч. Нөгөө төгөр гэр бүлийн тухай хөл хилцчихэж байгаа энэ цаг мөчөд гэр бүлийн шүүх давж цаалдах шатны шүүх Улаанбаатар хотод ганцхан байна гэдэг зүйл орж ирж байна. Шүүгчт маань мэрэгсэн байх энэ асуудлыг шүүхийн ерөнхий зөвлөл болон бусад байгууллагууд ер нь хэрхэн яаж авч үздэг юм бэ? Гэр бүлийн маргаан ямар нэгэн байдлаар хүүхдтэй холбоотой асуудал давж задлаа гэхэд заавал нийслэл хотод ирэх ийм асуудал үүсэж байгаа юм шиг байна. Энэ дээр бас тайлбар өгөөч. За асуултуудтай хариулт авчаад тодруулъя. За Батмрын хоёр сайд хариулна. За ерхий зөвлийн дарга чинь дарж байгаа юм. 81. За жаргалмагч гишүүний асуултанд хариулъя. За шүүх байгуулалттай холбоотой хамгийн одоо тулгамдсан асуултыг бас хөндөж асууж байна гэж бодож байна. За шүүхийн хүний нөөцийн асуудал, шүүхчийн одоо орон тооны асуудал бол нэлээх тулгамдсан. За хэдүгээр 2016 онд 699 шүүхчтэй байхаар одоо өсөн хорлоос тогтоож исэн боловч өнөөдрийн хүртэл бол бүрэн орон тоогоор ажиллаж чадаагүй. Ингээд шүүхчийн одоо ачаал бол одоо нийслэлийн хэмжээнд бол их өндөр болсон юм явж байгаа. За шүүх байгуулах хуулиар бид нийт одоо 739 шүүхтэй байхаар тооцоолж орж ирсэн. За энэ нь яагаад 699-өөс нэмэгдсэн бэ гэхээр орон нутгийн давзалтах шатны шүүхүүдэд бид нар хуучин хэвээр байхаар засгийн газар одоо тооцоолж бас саналыг хэлсэн. За энэ дээр бид нар тооцоолтуудыг хийхээр орон нутгийн одоо давзалтах шатны шүүхүүд ер нь орон нутгийн шүүхүүд дээр одоо ийшээ тийшээ томилтоор явахгүй бүрэн бүрэлдэхүүнтэй байх зорилгоор энэ орон тоог бас нэмж оруулж ирсэн байгаа. За 2024 оны төсөвд бол 600 шүүгчийн орон тоо тавиа тусгасан. Гисэн хийдэж одоо 5 дахь удаагийн сонгуульд явж байна.
шүүгч оронтой бүх байдал бол бас нэлээд хүндрэлтэй байна. За энэ ачаалал цалин хангамжтай холбоотой гэдгийг бас шүүхийн төсөв ярьж байхад удаа дараа хэлсэн. За дараагийн нэг асуудал бол шүүхийн цахимжилт байгаа. За 10 хэдэн жилийн одоо хэрэгжин шийдвэрлэх ажиллагааны цахимжилтийн одоо ийм түүхүүд ирүү иргэн зархааны хэрэг дээр явж байна. А гисэн хэдий ч энэ одоо системүүдээ манай хоорондоо уялдаа холбоо байхгүй. Одоо байнгын нөгөө төсөв бол жил болгоны төсөв дээр тавигдж ирээгүйсээ болоод шаардлага хангах иргэн талаасаа үйлчлэгээ авах юм боломж нөхцөл бол одоо хангалтгүй байсан. За 2024 оны төсөв дээр их хурлс бол засгийн газар их хурлаас бол шүүхийн цахимжуулалтын талаар бол нэлээд сайн хангалттай одоо төсөв тавьж өгсөн. Тэгэхээр шүүх ерөнхий зөвлөлийн зүгээс бол 24 онд энийг одоо зохион байгуулж бүрэн одоо энийг шийдэх зорилгоор төлөвлөж ажиллаж байна. За 3 дугаар шүүхийн байрны асуудал одоо шүүх нийслэлийн хэмжинд бол тойргийн одоо баруун зүүн бүс гэж эрүү иргэний хэрэгэ тойрглож байгаа. Тэгэхээр энэ одоо шүүхийн байрны асуудлыг нэг яралт дээр шийдэхгүй л хит хитэн байрн дээр энэ шүүхийн тойрглолт тавигдахаар эргээд л иргэн талаасаа харах юм бол одоо олон байрлууд одоо иргэд одоо чирэгддэг энэ байдал маань үс үүснэ. Тэгэхээр хуулийн төсөл дээр бол төр хувийн хөвшлийн түншлэл гэж орж ирж байгаа. Энийн төсөвжилтийн нь бол засгийн газар газарт одоо шийд гэсэн чиглэл бас тогтоолын төсөлтөд орж ирж байна. Гисэн хэдий ч энэ бол 25 оны төсөв дээр сууж ийж энэ хэрэгжих юм боломжтой байгаа. Тэгэхээр шүүх байгуулах тухай хуулийг хэрэгжих хугацаан дээр бас нэг анхаарч бас ажлын хэсэг гарахад ярих байхаа гэж бодож байна. За гэр бүлийн шүүхийн тухайд бол нийслэлийн хэмжээнд бид дагансан одоо шүүхээр давцаалдах шатаа бол улсын хэмжээнд байхаар ингэж оруулж ирсэн. За энэ одоо жишэг бол өмнө бол хархааны хэргийн дагансан одоо шүүхтэр бол байсан. Одоо бид За шинэ мандаа чиг шүү. Асуулсан. За. Сайн өдөр Монгол Улсын засгийн газраас